За, сайн байцгаана уу? Шинэ бичлэгээр уулзж байгаадаа баяртай байна. Өнөөдөр А бид хоёр загсанд явах гэж байна. Хаачих вэ гэхээр тэрийг хэлэхгүй. Тэрийг яг очихоор хараарай. За, тэгээ одоо яг хотоос гарах гэж байна. 8 цаг 34 минут болж байна. За, тэгээд явъя. За, яг одоо M Mart дээр ирсэн байна. Хотоос гарах гэж юу болвоо, сая бараг цаг гарan явлаа. Аймар түгжирлээ. Өглөө ийм аймар түгжирдэг байсан юм уу те? Өнөөдөр бол 10 сарын 1, шинэ сар, шинэ загасчлал эхэлж байна. За, одоо ингээл шууд гараа шидэн шүү дээ. Одоо бид хоёр болохоор Орхон Тамирын бэлчээр гэж газар руу очиж үзье гэж бодож байна. Үгийн нуурын ерөнхийдөө бол ертөнцийн зүгээрээ баруун талд юм шиг байлаа. Google Map-аас л харахад. За, тэгээд замдаа гаръя даа. За, хотоос гараад 300 гаруй километр явчлаа. Тэгээд зогссон чинь гадаа аймар салхитай. Нэлээд салхитай байна гадаа. Ямар ч гоё дулаахан бол байна. Гэхдээ яах вэ, зүгээр. За, очоод уулзъя. За, гол дээр ирсэн байна. Одоо уурга муургаа бэлдэх гээд байна. Гадаа нэлээд салхитай байна. Гэхдээ зүгээр. Нимф тэгээд хөвөр хий гэж бодож байна. За, ингээ хөвөр хийгээд тэгээд нимф хий гэж бодож байна. За, ийм улаан сүлтэй нимф хийлээ. Тэгээд ийм нимф хийлээ бас. За, ингээ хоёр нимфтэй. Ингээд хөвөртэй. За, ингээ шидэд үзье. За, аав шидэж байна. Хүүртэй загасчлал. Хөвөр ингээд <clears throat> урсна. Тэгээд доорх нимфийн загас идлээ, татлаа, хөвөр живлээ, шууд татаад тэгээ баригна гэсэн. Янзын гоё боллоо. Гадаа бас нэлээд салхитай хэвээрээ л байна. Хөөх, айхтар салхилж байна. Айхтар салхитай байна. За, тэр яах вэ? Уг нэг ийм газар байна л даа бид хоёр. Одоо ингээд аймар гүнзгий за юу. Ингээ хоёр гол нийлцэн тэн дээр нийлж байгаа за юу. Тэгээ ингээл сая шидэж үзлээ. Ер нь байхгүй шинжтэй шүү. Ер нь л байхгүй шинжтэй. Гадаа нэлээн салхитай байна энэ ч одоо ямар аймар салхитай. Одоо тэгээд доошоо уруудна гэсэн. Голоо уруудах юм болов уу өсөх юм болов ямар ч уруудна гэсэн. За, тэгээд өнөөдөр ямар ч цайгаа уугаад авчвал тэгэл янзын болно шүү дээ. Загасчлахад бол гиз цадгалан юм бол аймар загасчлаа шүү дээ. Тийм биз. За. За, хэсэг шидэж үзлээ. Ер нь байхаар шинжгүй байна. Тэгэхээр хоол очиод өөр газар руу явнаа. За, энэ говийн хийцтэй цай гээд энэ бол хээр хөдөө бол янзын борцог морцогтой, будаатай, ус алгаас шууд бараг л хоол. Аймар гоё.. За одоо энэ шидээ зогсож байгаа газар нь болохоор саяны газраас өөр газар байршлаа өөрчилсөн байгаа дүр зураг харагдаж байна. Одоо саяны газраас бол энэ газар нэг айхтар холгүйхэн гүүрээр гараал тийм одоо голынхоо нөгөө талд нь гараад шидэж байна. За нэлээн олон газраар явж үзлээ. За тэгээд Байдаггүй дээ. Бичлэгээ дуустал нь үзээрэй. Энэ Яаж явах хэвээр аймаар салхитай юм аа. Тэгээд мэдэхгүй шинэ газар болохоор яаж явах өөр хаана хаана яаж идэхээ ч мэдэхгүй. Ямар ч байсан тэгээ шидэж ийн да. Шидэл татаа шид. Энийхээ загсыг авлаа ирээд. Хайр өсөх шиг байна. Доош явах. Хургаа бариад байхгүй. Өө энэ толын зулзага юм шүү. Энэ араа. Би бол тэгж л бодлоо. За. Одоо өстө салхи малхигүй гоё болж шít. Орс. Ой, ой. Хөөхөн. Хөөхөн, хөөхөн. Бас хөөхөн, аа. Ой. За, жоох ядрахдах тэгвэл ямар аймаар үсэрч харайдаг залуу байна. Бас барьцаа. Энд байна. Энэ арай том юм байна. <laughs> За. Гутлаа өмсчлөө. Одоо тэр арлын цаанаас шидье гэж бодоод байна. Энийг ингэж гараад за тэгээд гарт уулзъя. Авчих шиг болох юм. Авчлаа, авчлаа, авчлаа. За ийм сайхан амьтан байна да. За гэс тавиад буцаач юу. Авчлаа. Авцаа. За. Аба. Сайхан том загас болоорой доо ингээд баяртай. За. Хөөхөн бас аа. 2 3 загас барьчлаа. 2 3-ыг барьчлаа. За одоо. Нар шингэх арай ч болоогүй байна. 5 цаг. Юу одоо салхи малхи байхгүй. Үнэн гоё. Сая нэг жижиг бариа тавилаа. Одоо нэг өөшөө сольж нэг үзэх. Воблер нэг шидэж үзнэ. За, Счоконд хоёр загас тавьчих даа. За юу. За, загасчлаад өнөөдрийн загасчлал ингээд дууслаа. Одоо Архангай аймгийн төв Цэцэрлэг рүү хөдөлж байна. Уулан дээгүүр явж байна. За, Архангай аймгийн төв Цэцэрлэг хотноо ирлээ. Харанхуй боллоо, харанхуй болжээ ингээд. За, Цэцэрлэг хотын авто тээврийн үндэсний төв гэж ийм газар байна. Оо, авто тээвэр 100 аа. Та нарт нэг инээдтэй юм харуулах уу? Өвөр хангай. Өвөр хангай гэж бичдэг юм байна тэр. За, ингээд Архангай аймгийн төв Цэцэрлэгт хонох газар хүрээд ирлээ. Өнөөдөр ерөнхийдөө бол их сайхан өдөр болж өнгөрлөө. Цаг агаар ч гэсэн их сайхан дугуйлаахан байлаа. Тэгээд Орхон голоосоо нэг 3 туужгай авсан шүү. Жижигхэн нэг энээс нэг жоох нэг иймэрхүү л хэмжээний тулнууд. За, тэгээд өнөөдөр ингээд дуусч байна даа. Маргааш бид нар маргааш А бид хоёр болохоор юу орно? Архангай аймгийн Чулут сум орно. Тэгээд Чулуут гол дээрээ загасчланаа. Шинэ газар бас хайх гэж оролдоно. За, тэгээд маргааш уулзцгаая. Баяртай. The next day. За, өглөө болсон байна. Сайхан өглөө байна, дулаахан байна. За, бид хоёр одоо ямар ч байсан хөдлөх гэж байна. Уг нь Чулуут сум ороод Чулуут сум арай орохгүйгээр тэр хавиар загасчлая гэж бодсон боловч төлөвлөгөө өөрчлөгдлөө. Чулуутын хавцал руу явахаар боллоо. Тэнд нэг хүн газар зааж өгсөн. Тийшээ явж үзье гэж бодож байна. За, тийм байна. За, тэгээд хөдлөе дөө одоо. За, ингээд Петровс дээр бензин авах гээд ирсэн чинь лимит хэтэрсэн 9 цагаас хойш өгнө гинэ. Одоо ингээл хүлээж ин да. Эс болоход одоо 20 минут байна. За, бид хоёр хүлээсний эцэст бензин авч чадлаа. Бензин хийж бай. Одоо шууд гараа шидэн штэ бензин авчихсан чинь. Гадаа өнөөдөр нэлээн гоё өдөр болох шинжтэй. Нар шараад гоё шүү. За. За. Ямар ч Чулуут гол дээр ирчлээ. Гадаа бол нэлээн айхтар салхитай байна. Бүр нэлээн бүр айхтар салхитай байна. Одоо энэ цайг найруулж ууцгаая. Шар тос. Энэ борц. Шар будаа. Борцк. За тэгээ халуун усаа дээрээс нь шууд хийчихнэ. Одоо тэгэл ингээл гараал За. За. Гол дээр ямар ч байсан хүрээд ирсэн. Нэлээн гайгүй гэсэн газар хүрээд ирлээ. Нэлээн хол явлаа. Одоо тэгээд гэс жоох юм ичээд тэгээд шууд загас жарааханд оръё доо. Цаг агаар жоохон тийм бүүдгэр салхитай өдөр байна өнөөдөр. За тэгээ гараад уулзъя. За. Эхний каст. Эхнийх A few moments later. За саяны газар хоторсон болохоор өөр газар ирц явж байна. Ийм нэг өргөн хэсэг дээр хүрээд ирсэн. Одоо тэр хайрган дээрээс зогсож байгаа шидээд үзээдхье. Тэгэл хайгаал хайгаал нэгжээл нэгжээл голоо нэгжээл явна шүү дээ. Йоо сая бүр шууд мандал дээрээс авах гэж шүү дээ. Аймар ёо бичлэг хийдэг байжээ ёо. Том байсан. Саяных том байсан шүү. Том байсан. Оо, саяных ёо жоохон хүлээчихгүй би сая эрэг дээр гараад ирэхээр нь за одоо эндээс ч худлаа даа гэж шууд сумкал татсан чинь бүр араас нь хөөгөөд пүрх пүрх гэж мандал дээр гарч ирж шít. A few moments later. Ийм гоё байгальтай газраар явж байна да. Энд ч одоо ямар сум бэлээ? Чулууц сум. Харангаа аймгийн Чулууц сум байх гэж бодож байна. Маш гайхалтай. Өндөр улаан олон ч Бас өндөр улаан ч гэж магадгүй гэж байна. Бурхан алдаа явах нь чи бас яг нэг юм газар явдаг лөө. Хоёр талдаа юм юутай. Ийм ургамалтай. За бид хоёр одоо тэгэл голоо үзээл шидэл яваад л байна даа. Сая уг нэг үсэрсэн. Тэгээд тэрнийгээ бодоод шидээ зогсоод юурс чимээ энерги байлаа. Хэсэг хэсэг сонин элс орж ирэх юм те. Next spot, next spot. За, шинэ газарт ирсэн байна. Гурван ширхэг загас барьсан халбагаа хаячихлаа. Одоо шинэ халбагаар үзнэ. Загас баримаар байна. Өнөөдөр нэг ч загас барьсангүй. Сартай шөнийн сэлүүхэнд сайхан байгаль ганган шиг байна. Салаахад одсон сан санан дууламаар байна. Алсын уул хайрхан уулан алган дээр минь байгаа шиг. Алиахан өсвий энэ хажууд нь бай. Сай. Алсын уул хайрхан уул алган дээр минь байгаа шиг. Алиахан өсвий чи хажууд нь сай. Алсын уул хайрхан алган дээр минь байгаа шиг. Алиахан өсвий минь чи хажууд нь байгаа. За, ингээд цайрсан гэдэг нь энэ үү гэдэг шиг цайрчлаа дөө. 3 өнгөрч юм л доо тэгтээ. Гэхдээ одоо жоохон нэлээн хүйтэн болчлоо. Энэ бол нэлээн хүйтэн болчлоо. Би бол дарж байна. Тэгээд нэг ч ширхэг загас барьсангүй. Ер нь нэг тиймэрхүү л байна даа. Одоо ер нь жоохон уйдангуу, daarангуу, өлсөнгүү. Тиймэрхүү л байна даа. Загас баривал одоо тэгээд яндаа юм да тий. За, загас баривал уулзъя. Аа. За, нөгөө байршлаа өөрчлөөд хамгийн эцсийн газартаа ирлээ. Энд л бид энэ бол бидний мэддэг газар. Ер нь бол нөгөө хуучин наадмаар чулуут явсан бичлэгэн дээр байгаа бага зохиотой газар. Хүйтэн маань, хүйтэн маань. Бороо орох гээд байна. Тэнгэр аягүй муухай байна. Салхитай, бүүдгэр бороо орох гээд яа. За тэгээ нэг ийм газар. Нимфээ нэг урсгаад үзье та одоо. Өө, авчихсан уу юу? Өө! Загас барьчлаа шүү. Барьсан шүү, барьсан шүү. Оо! За. Хайр ус. Ийм гоё. Байж л та, байж л та. Ийм гоё. Хайр ус авлаа. За, тавьчих да. Өнөөдөр эхний загасыг. За, сая нэг за нэг жижиг ч арай биш. Зөөр нэг хадрам дундаж хадрам барьлаа. Тэгээ одоо нэг сайхан хоол хийгээд идье. Ямар хоол вэ гэдгийг та нарт харуулъя. Оо. Будаатай шүл. Талын Монголын будаатай шүл. Ер нь эдэр зүгээр юм билээ. Зүгээр дор нь чанаа шууд идчихнэ. Хурдан. За аав тэгээд шидэх гээд явсан. Тэнд байна. Би сая нэг загас барьлаа. Нээлтээ хийлээ. Аа. Өнөөдөр ямар ч байсан цайраагүй шүү. Цайраагүй. Нэгийг барьсан шүү. <laughs> Йоо, өнөөдөр чи бараг цайрчлаа л гэж бодлоо шүү. Аргагүй ч ч тоо. Нэгээс хойш бараг дөрөв хүртэл хов хоосон байчхаарч тоо. Нэг ч бараг өнхөл өгөөшөндөө өнхөлтөл аваагүй. За одоо тэгээ нэг хоолоо ичээд нэг хэсэг үзэн дээ орой болтол. Харанх ер нь нар жаргатал. Гялс хоолоо ичээл хэсэг үзээт. За тэг хэдэн загас барих нь та нар хараарай. <laughs> За ийм гоё. Хоол ийлээ. Одоо эдчээ загаснаа. За гол дээр хүрээд ирлээ. Одоо дахиад нэг загас барьчих санаатай. Одоо зэвэг. Оо. Зэвэг барь, зэвэг барь.. За одоо гадаа аймар харанхуй болсон байна. Ямар ч байсан өнөөдөр бол нэг загас барьлаа. Өнөөдөр аймар салхитай хүйтэн байлаа. Ер нь жоохон тааруухан л өдөр өнгөрлөө. Гэхдээ яг бай бидэнд дахиад нэг өдөр байгаа. Маргааш гэж өдөр байна. Маргааш ер нь бол цагаар харахад нартай гэж байна. Гэхдээ ер нь градус харахад бол нэлээ хүйтэн л харагдчихлаа. Одоо яг одоо бол хонох айлдаа ирчихсэн байна. Хоол идчихлээ. Одоо гадаа ёстой тас харанхуй. Тас харанхуй. За тэгээд унтаад өглөө уулзацгаая даа. За өглөө болсон байна. За ингээд Чулуут хол дээрх цайралт үргэлжилсээр байсан бөгөөд Чулуут холын найдвар тасарлаа. Тэгэхээр одоо өөр газар руу явж байна. Хаашаа явж.